Тэгээ цөмөрөө энэ шинэ 7 хоногт Еврей номоор хамтдаа аялцгаая. Тэгэд өнөөдөр цөмөрөө Еврей номны 1-3 дугаар ишлэгийг харъя. За би эндээс уншия. Эрт үед иш үзүүлэгчдэр дамжуулан эцэг өвгдөд олонтаа бас янз бүрийн замаар айлцсан бурхан. Эдгээр эцсийн өдрүүдэд бүхний өвлөгчөөр тамилсан ертөнцийг бүтээсэн хүүгийнхээ дотор бидэнд хандаж хэлвэ. Түүний цаг жавхлангийн гээгээ, түүний мөн чанарын бодит илрэл ба эрх мэдлийнх нь үгээр хүү бүхнийг барьдаг болоо гэж хэлж байна. За, тэгэхээр энэ ихний хоёр ишлэгийг харах юм бол бурхан эрт үеүдэд буюу хуучин гэрээний тэр бүх цаг үеүдэд янз бүрийн арга замаар дамжуулаад иш үзүүлэгчдэрээ өөрийнхөө итгэдэг хүмүүст хандаж ярьсан гэж. Тэр энийг бид нар бүгдээрээ мэднэ. Жишээ нь одоо Бурхан бидний итгэлийн одоо эцэг болох Абрамд одоо Тэнгэр ирэхсээр оддоор дамжуулаад түүний итгэлийг босгож түүнд хандаж ярьсан. Бас Амос иш үзүүлэгчд одоо юу гэдэг нь тэр сагстай жимсээр дамжуулаад ярьсан ч гэдэм үү. Ерэмаяд Бурхан одоо тэр варчны гэрт болж байгаа тэр вар хийх үйл явцаар дамжуулаад бас Бурхан түүнд ярьсан. Энэ мэдчлэн Бурхан янз бүрийн арга замаар хүмүүстэй хандаж ярьсаар ирсэн. Тэгэд одоо энэ эцсийн өдрүүд буюу энэ шинэ гэрээний цаг үед Бурхан та бидэнд өөрийнхөө хүүгээр дамжуулж ярьсан. Тэгэд эндээс бид нар тун энгийн нэг дүгнэлтийг хийж болох нь юу гэхээр бидний Бурхан бол ярьдаг Бурхан. Өөрөөр хэлбэл тэр тантай, надтай харилцдаг, ярьдаг. Тэгэ та боддог хүүгээрээ дамжуулаад танд надад ярьдаг гэж. Тэгэ Йохан номон дээр хэлэхдээ Ихэнд үг байсан бөгөөд үг бурхантай хамт байсан. Тэр үг өөрөө бурхан байсан юм а гэж. Тэгээд энэ бурхан болох энэ үг мах бод болж та бидний дунд ирсэн гэж. Тэр Есүсийг бид нар мэднэ. Тэгэхээр энэ Есүс бол юу вэ гэхээр энэ бол бурханы үг байна. Тэгэд та бурхан та надад хандаж яриач гэж мэдээж гуудаг залбирдаг. Тэгээ эзэн надад яагаад үгээ хэлэхгүй байна вэ? Бурхан надад яаж үгээ хэлэх юм бол Тэнгэрт үглэр надад үг бичих юм болов уу? Эсвэл одоо юу гэдэг нь Тэнгэрлж минь нүдэнд үзэгдээд юр бусынаар надад ярих юм болов ч гэдэм үү? Янц бүрийн зүйлийг магадгүй та бид дотроо хүсдэг хүлээдэг. Саяхан хийсэн зүйлсийн дагуу бурхан ярих боломжтой, чадамжтай. Гэхдээ хамгийн баттай, ноттай ерөөсө говьшгүй, ганхашгүй, алдаршгүйгээр та бидэнд бурхан ярьдаг тэр арга зам бол бурханы үг гэдгийг өнөөдөр цөмөр эргээ санацгаая. Тийм болохоор өнөөдөр одоо нөхцөл байдал хэзээ тун ярвахтай, нантай, цантай байгаа ч гэлээ. Үүнээс болж итгэл алдарч, шантарч бурханаас итгэл урвалгүйгээр улам илүүгээр түүний үгэнд шантацгаая. Тэгэ бурханы үгийг уншина гэдэг бас заримдаа тийм амар байдаггүй. Зарим үедүүд бид нар бүр хамтшаад өөрөө дурлаад үгийг унших өдөр байдаг. А бас зарим өдрүүдэд юу гэхээр зөвхөн унших хэвээр унших хэрэгтэй гэдээ өөрийгөө алдаад бас уншдаг. Яг үннийг хэлэхэд юу гэхээр надад өөрийгөө алдаад унших өдрүүд нь илүү олон байдаг. Тэгэхээр ямар мэдрэмж төрж байгаас үл хамааран цөмөрөө өдөр бүртээ бурхны үгийг уншдаг бай. Юу уншснаа дунгаан бясалгадаг бай. Тэгээ тэндээс ойлгосон зүйлээ нёгийг нь ч гэсэн хэрэгжүүлэх гэж ариун сүнсний тусламжтаар хичээж хэрэгжүүлдэг байя гэж ятгамаар байна. За тэгээ 3 дугаар ишлэл дээр нь юу гэж хэлж байгаа вэ гэхээр ийм хүүгээрээ дамжуулж ярьсан бурхны тэр хүү хэн болохыг бидэнд хэлж байгаа. Тэгэхээр тэр хүү юу гэхээр түүний буюу бурхан аавын тэр цог жавхлангийнх нь гэрэл гээгээ түүний мөн чанарын бодит илрэл юм а гэж. Тэгэхээр та бурхан гэж яг хэн юм бэ? Тэр яг ямар бурхан юм бэ гэдгийг та хармаар үзмээр та ойлгомаар байвал цөмөр Есүс рүү л харцаа хандуулцгаая. Йохан номд дэр Филипп Есүс хэлсэн байдаг. Есүсээ та бид нарт өөрийнхөө эцгийг л харуулаач. Тэгвэл энэ л бидэнд хангалттай. Тэгэд Есүс түнд юу гэж хэлсэн бэ гэхээр энэ удаан жил надтай хамт байчаа та нар ойлгоогүй гэж юу? Намайг харсан нэг нь эцгийг харсан юм а гэж хэлж байгаа. Тэгэд юу гэж хэлж байгаа гэхээр би эцгийн дотор эцэг миний дотор бид бол нэг юм а гэд. Хэрвээ та нар миний хэлсэн үгэнд итгэхгүй байгаа бол
үйлсийн минь улмаас үүнд итгэхтэн. Тэр бурхан яг хийн, тэр альвад яг яаж ханддیں۔ Тэр ямар одоо мөн чанартай юм гэдгийг та үнэхээр л ойлгож мэдмээр байвал та Есүсийг хар. Тэр Есүсийг харах тун энгийн нэг арга зам юу гэхээр эргэл үгийг харах. Тэгээ та ялангуяа Матай, Марк, Лук, Йохан энэ сайн мэдээний дөрو номдэр Есүс яг хүн болж энэ дэлхийдэр та бидний дунд ирээд үйлчилж явах үедээ тэр яаж үйлчилж ийсэн, тэр хэн байсан? Та тэндээс л ерөөсөөр бурхны хэн болохыг харах болно. Тэгэд өнөөдөр түүний нэг чанарыг онцолж би та бүгдтэй сануулмаар байна. Тэр мань юу вэ гэхээр сайн мэдээний энэ бүх дөрو номноос нэг биднэрт бүр маш тодор, бүр даравч талтай нь буулавч болтай гэдэг шиг бүр ил ингэж гарч ирж биднэрт одоо харагдах нэг чанар нь бурхан бол эдгэгч бурхан. Иесус өөр дээр нэрсэн хүн болгоныг эдгэжсэн. Хин нэгний буцааж исэн тохиолдол ерөөсөө байхгүй. Иесус нэг хамрын ханиа чуухнаа хүрсэн зүгээр нэг жоохон халуурж бүлээрэд хэвтэж байгаа нэг ч юм уу. Эсвэл ерөөсөө эдгэршгүй өвчин тусаад аль байдаг өрт байдаг бүх хөрөнгө хүчнээгээ зараад сүултээ тартагтаа тулаад бүр найдварын тасраад байгаа тэр нэгнийг. Бас юу гэхээр бүр үү олноороо байгаа тэр хүмүүсийг ч гэсэн бүгдийг нь тэр эдгэж явсан байдаг. Тэгээ түүний энэ үйл хэргийг үйлс номон дээр том богинохон товчоор дүгнэж багцалж нэг хэлсэн нэг ишлэл байд үйлс 10:38. Тэрэн дээр юу хэлж байгаа гэхээр Есүс диаволд даралгцсан бүгдийг эдгэж тэр сайныг үлдэж явсан юм а гэж хэлж байгаа. Яагаад гэхээр бурхан түүнтэй хамт байсан гэж. Тэгэхээр юу юм? Бурхан аав өөрөө түүнтэй хамт байж түүний дотроос тэр ярьж, түүний дотроос тэр үйлчилж байсан. Тэгэхээр түүний энэ үйлчлэлийн нэг хэсэг нь яалтчгүй эдгэрэл байсан. Тэгэхээр өнөөдөр ч цөмөрөө өөрсдөө амьдралд Бурхан бол эдгэгч гэдгийг тунхагцгаая. Цөмөрөө энэ өвчин эмгэгтэйгээ итгэлээрээ тэмцгээе. Мэдээж Бурхан бид нарт юу эмч солигч нараар дамжуулаад та бидний эдгэж байгаа. Энэ ууж байгаа эм тариагаар дамжуулаад биднийг эдгэж байгаа. Бас юу вэ гэхээр бидний түүнд итгэх итгэлээр бидний итгэлийн залбирлаар бас дамжуулаад Бурхан биднийг эдгэдэг юм аа. Яаков ном хэлсэн. Итгэлийн залбирал нь өвчтөний нэгнийг эдгэдэг гэж. Тэгэхээр цөмөрөө Бурхан бол эдгэгч гэдэгт итгэцгээе. Тэгээд тэр итгэмжид учраас тэр өөрийнхөө үгийг заавал биелүүлэх болно. Тэгээд таны энэ шинэ 7 хоногт эзний эдгэрэл дүүрэн байх болтугай. За цөмөр хамтдаа залбирая. Хайртай бурхан аваа таньдаа баярлалаа. Тэгээд та өөрийнхөө үгэндээр хэлэхдээ Есүс бол таны тэр цог жавхлангийн гэрэл гээгээ. Тэр таны мөн чанарын бодит илрэл гэж хэлсэн. Эзэн минь ээ тэгээд бид үнэхээр өнөөдөр бид итгэлээрээ тунхаглаж байна. Бидний төлөө зөв шударгын нар мандаж тэр бидний гидгэх туяагаар гийгүүлнэ гэж та хэлсэн. Эзэн минь та яг одоо үнэхээр өвдөж шаналж хүнд хэцүү байгаа бүгдийн дээр та өөрийнхөө эдгэх тэр хүч чадлыг та асгаач. Та өөрийн эдгэрлийн туяаг та тусгаач. Өвдсөн, солилсон хүн болгон тэнхэрч бас хултгай. Тэгээ бид таны эдгэрлийг гэрчилж зогсох өдөр байгаа гэдэгт бид итгэж байна. Эзэн минь бидний амьдралаар дамжуулаад та алдарш болтугай. Есүсийн нэрээр би залбирлаа. Амен. Амен. Эзэн таны ивэх болтугай. Амен.